Монгол Улсын Их Хурлын дарга зандах үгийн хуулд бүгд найрамдахтай л улсын төлөөлөгчдийн танхимын дэдар Марина Сирена тэргүүтэй төлөөлөгчдийг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Уулзалтынханд Улсын Их Хурлын даргаын хуулд эрхэм зочдыг Монгол Улсад автаж очихыг хүсээд бүгд найрамдахтай л улсын зүгээс Аз Европын парламентын төлөөлөгчдийн уулзалтанд ач холбогдлогч өндөр түвшинд өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа талархал илэрхийллээ. Монгол Италийн харилцаа сүүлийн жилүүдэд амжилттай өргөжин хөгжиж, тал улсын парламентын сенатын танхимын дарга, гадаад иргэн сайд нарын Монгол Улсад хийх альчлал зэрэг олон чухал арга хэмжээг энэ онд хамтран амжилттай байгуулна гэдэгт итгэлтэй байгаагаа Улсын Их Хурлын дарга онцолсон. Мөн тэрээр хоёр талын худалдаа эдийн засаг, хүмүүнлэг, соёл боловсролын харилцааны цар хүрээг өргөжүүлэхэд хоёр улсын хууль тогтоох байгууллагуудын дэмжлэг чухал болохыг дурдаад Монгол Улс Европын холбоотой байгуулсан түншлэл хамтын ажиллагааны хилэлцээрийг Италийн төлөөлөгчдийн танхим ойрын хугацаанд хоёрхан батлна гэдэгт найдаж байгаагаа илэрхийллээ. Бүгд найрамдахтай улсын төлөөлөгчдийн танхимын дэд арга хатагтай Марина Сирени Улсын Их Хурлын даргад хариу талархал илэрхийлээд Аз Европын парламентын түншлэлийн 9-р уулзалтыг зохион байгуулж байгаад баяр хүргэлээ. Хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа улам бүр цар хүрээгээ тэлж байна. Улаанбаатар хотноо бүгд найрамдахтай улсын элчин сайдын яамг нэхэр босно нь үүний том жишээ юм аа. Монгол Улс хурдацтай хөгжиж байгаа улс учраас цаашид хоёр орны хамтын ажиллагаанд саад бэрхшээл бага байна гэдэгт найдаж байна хэмээн тэрээр хэлсэн үгэнд онцоллоо. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын бус гишүүний 2016 оны сонгуульд нэрээ төвшүүлсэн Итали улсыг манай улс дэмжнэ. Монгол улсыг нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын бус гишүүний 2022 оны сонгуульд Итали улс дэмжнэ гэдэгт найдаж байна. АСЭМ-ийн дээд түвшний чуулга улсдад бүгд найрамдахтай улсын ерөнхий сайд оролцохоор төлөвлөж байгаад баяртай байна. Аз Европын парламентын түншлэлийн 9-р уулзалтанд оролцоход тань амжилт хүсье. Бүгд найрамдахтай улсын төлөөлөгчдийн танхимын дарга ноён Лаура Болдринид миний мэдчилгээг уламжлахыг хүсье гэж улсын хурлын дарга хэлсэн үгэнд онцолсон. Бүгд найрамдахтай улсын төлөөлөгчдийн танхимын дэд арга Марина Сирени Монгол Улсын Их Хурлын даргын мэдчилгээг уламжлахыг илэрхийлээд Монгол Улс Европын холбоотой байгуулсан түншлэл хамт ажиллагааны хилцээрийг Италийн төлөөлөгчдийн танхим байнгын хороогоор хилцээд парламентийн хуралдаанд оруулахад бэлэн босныг дуулгалаа. Хоёр орны хамт ажиллагааг эрчимжүүлэхэд өөрийн зүгээс бүхэл боломжийг эрэлхийлж ажиллахаа тэрээр мөн хэлсэн. Энэхүү уулзалтанд Монгол Улсаас бүгд найрамдах Итали Улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд Одон Баатар, гадаад иргэн яамны төрийн нарийн бичгийн дарга Ганхуй болон албаны бусад хүмүүс байлцлаа.